Би чинь их онгороо штэ. Нөгөө яадаг вэ гэхээр ингээл ерөөсөө л хүн бас ядарна зүдэрнэ гэж ярьж болохгүй юм шиг надад санагддаг байхгүй юу? Туулааны дүр бүтээсэн юм билээ. Тэгээ аюу сэтгэл дундуур үлдсэн гэсэн. Би тоороо болох байсан ингээд. А тийм, тэр чинь оюутан байхдаа байхгүй юу? Тэгээ би өөрийгөө тоороо болох байх гэж бодсон байхгүй юу? Бүжин дундармаа гэж би бүр гайхаад буруу сонсчихгүй ямаа гэж мэгээд бүх чуулган юм дуучид нь хойно дуулаад, бүжигчд нь урд нь бүжиглээл, хөгжимчд нь хөгжмөө тоглоол ингээл бүх уран бүтээлчд ордог. Тэр аюу гоё хэсэг гэдэг байхгүй юу? Нэг хөгжимчинд харсан чинь би яг голд нь зогссон. Аймар нөгөө баригад юм муухай хувцастай хэрмэгтэй. Тэгээ юм ээж нь бүжгийн малгайг өмссөн бүр өстө тэднээс илүү зогсож байсан гэсэн наамаа гэж дуулсан. Тэгээ ой, миний охин гэж чи ингээд суугаад хай гэсэн ингээд байгаад байсан, ирээд харсан чинь аймар будалцсан, аймар цэр тийм, тэгээ дээрэс нь айцсан гэсэн. Танай гэр бүл тэгэхээр нэлээ ирэх юм аа. Нэг ийм л хүмүүс явж штэ. Орой гэрт бол нэг гурван юм л юм явчих. Таны одоо шинэ үе продакшнаас гарах болсон шалтгаан нь юу вэ? Яагаад гарсан бэ? Яасан хэрэг дуртай гэж. Миний асуухгүй гэж бодож байгаа. Банди нар эргүүлдэг л байсан байлгүй. Гүү нэг ч хүүхд намайг эргүүлж үзээгүй. Айгаад гэж. Тэгээ би жоохон сонсгол муутай байхгүй нөгөө нэг юм хөгжмийн тал дээрээ бүх охидууд тоглолт ингээл тоглож байсан байхгүй. Тэд нар бүгд лаг тоглодог, би жоохон муу тоглодог. Тэгээ царай нь аймар лаг тоглодог царайтай. Ингэж мэнгээл гэсэн чинь байж та энд нэг өнгө алаад ах юм ах ингээл чи би гүрийгээ хайл зогсоод ингээл тэгээ би яг өөрийгөө гэж мэдж байгаа юм чинь. Тэгээд нөгөө эхлээд тэр чинь намайг хөөрхнөр нь тоглосон байхгүй юу? Тэр дээр би аймар царай муутай дүр байхгүй юу? Хөөрхнөр нь. Хөдөөний юм ингээ юм улаан хацартай юм майзга юм охин байхгүй юм тарган. Гэхдээ би чинь бас ууртай үедээ ууртай. Юунд уурлах вэ? Хүн л юм чинь уурлана штэ. Хоёр залуу жүжигчнийг хараад та тэр хоёрын алдаа оног ер нь юу гэж дүгнэсэн бэ? Ярилцлаган дээрээ нөгөө Алдармаа Оюунтуул эгч хоёр болохоор Ундармаа эгчийн гэрт бид хоёр ингээ хэрүүл эхлээд ингээд ингээд тоглолтоор явж исэн ингээ ярьсан байсан. Хажууд нь бид нар байгаагүй тийм ээ. Үзэгчид ч гэсэн бас хэтэрхий ингээл Алдармаа руу дайраал нэг тийш нэг тийшээ. Энэ дээр би бас нэг хэлмээр л байгаа юм.